За, D-ийн D2-ын нэгдүгээр хувилбар. За, 1.3 гэдэг чинь 10-ын 13-аас хасах нь 72-ны 35. Хуваах нь за 5 бүхлээс 3 бүхлийг хасахаар 2. 2 бүхлээс 8-ны 5, 2 бүхлийнх нь 1 бүхлээс нь 8-ны 5-ыг хасчих юм бол 8-ны 3. Тэгэхээр 12-ны 1-р нэмэх нь 1 бүхэл 8-ны 3 гэсэн үг үргэлжилж байна. За, одоо эндээс 10-ын 13 хэвээрээ байж байг хасах нь 72-ны 35-ыг хуваах нь гэж байгаад, за энэ болохоор ингэж 24 юм байна те. 24 гэдэг чинь 24-ний 2 нэмэх нь 8-ыг 8 дээр 11 нэмэхээр за 24-ний 33. Нөгөө 3-аар үргэлжлэх гэсэн үг те. Тэгэхээр 11 байж байгаа юм чинь. За, 10-ын 13-аас хасах нь 72-ны 35 хуваах нь, за энийг чи би. Хуваах байгаа юмыг би шууд үржих болгоод дайран солилоо шүү. Тэгэх юм бол 24-ний 35 болно. Тэгэхээр 35-ны 24 болоод энэ хуваагдах юм л дээ. За, тэгэхээр 10-ны 10 10-ны 13 3-аас хасах нь 3 4 12 23 72. Энэ чинь 3 болох юм байна. Тэгэхээр 3-ны 1. За, тэнцүү. За, 30-ны энэ 3 гэдэг чинь 39-өөс хасах нь иш 10. Тэнцүү 30-ны 29. За, 30-ны 29 гэдэг маань D хувилбарын 30-ны 29 буюу C хариулт нь зөв байжээ.